тэрийг номхотгосон гэж хэлээ болтчих талтай. Бас зүгээр байгаа хүнийг бороо ходож барьж ягаад алчсан тохиолдол байдгийг. Ясан хүмүүсийн суудс маш нарийн байдаг учраас харвал дөх магадлал өндөр байдаг. Жохонд өргөлт өгтөл тархины харвал дөхчих тал байдаг ба. Энээс болоод одоо юу гэдэг хүний аим бол маш амархан алдагдах гад байдаг. Энэ бол бас их чухал л та. Тэгэхээр номхотгож болноо гэж бид нар энд оруулаад тавьчихдаг. Тэгээ номхотгож байгаа биш бүр нэг мөссөн морийн үйлчихвэ гэж би дайж байна. Тийм учраас энэ хуулийг дэмжээрэй л гэж би хүсэж байна. За. Ямц цогт шин үг хэлээ.